орлонд түүдэг асаа мөхөд нодох гээгийн аялгуу мөрөөдөл бүрт итгэл бадраа цаг хугацаг холбох хайр цалгих хүслийн далбаар татаж цагнашгүй дуудах хэн аялгуу цангасан сэтгэл итгэл дуудаа хамгийн үнцэнтэй зүйл юу вэ? Хариуг нь та чадна би бодол дүүрэ. Хэнийг нээс илүү байх уу? Хитвчин хитдэг цаас уу? Хэзэж битэнд эргэж ирэх гуурсан өнгөрөх цаг хугацаа юу? Үнцэнтэй тэр зүйлээ өөрөө бусад өгч чадах хүмүүхэд бол өөрийн төлөө гэлгүй бусдын төлөө явж исэн түүхийн сонс хамгийн хитсүү бүхэн халуунаа түүнийг сэтгэл хамтын хүч таны миний нөлөө олон хүний төлөө гүйцэтгэл бадра цаг хугацаг холбох хайр цалгих хүслийн далбаар татаж цагнашгүй дуудах хэн аялгуу цангасан сэтгэл гэтхэн дуудаж зөвүрдэх зүрхийн гимнээ зөвхөн буусан түрхэн динээ зориулах бэлэн кимээ золиослон өөрийн бие залуунаас цаг хугацаага зарцуулан амьдрал тайгаа заавал гэх шахалт залуурдан сайн дураараа нэг нэгээр нэгдэг санаа нийтээрээ хүмүүн танаа талцах биш танаа манаа татайгаар түтхэн цаанаа сатаарах зүйлээ гэдэг сааруулаар бодлоо тэлдэг сайн сайхны төлөө хичээ сахиулсан тэнгэр гэлтэй бадра цаг хугацаг холбох хайр цалгих хүслийн далбаар татаж цагнашгүй дуудах хэн аялгуу цангасан сэтгэл гэтхэн дуудаж сэтгэлд итгэл дуудаа.